Нийслэлийн засаг даргын тамгын газар Монголын адуучдын холбоо хамтран нийслэлийн аврах шалгаруулах Монгол адуучин нээлттэй тэмцээнийг дүүргийн 32 дугаар хороо буюу Хүү 7 удагт зохион байгуулж байна. За энэхүү арга хэмжээнд сонгон найрхан дүүргийн нутаг дэвсгэрт бас болж байгаагаар онцлогтой. Тэгээ энэхүү арга хэмжээнд бас дүүрэг маань ач холбогдлогон оролцож байна. За энэхүү тэмцээнд 9 дүүрэг 21 аймгийн авраг адуучин залуус хурд хүч авхаал самбаагаа сорж морины соёлыг нийт төмөнд бас түгээж байна. Тэгээд энэхүү тэмцээнд оролцож адуучин тэмцээнээс гадна хүүхдийн гингоо за морьтой туг сүлжих гэсэн ийм тэмцээнүүд бас явагдаж байна. Уг тэмцээнд 21 аймаг 9 дүүргийн адуучид уурга ташуур шүүрэх, морьтой болон явган уургалж бугуулах, эмнэх хангал бүлгүүлэх, уургын морь, сайхан надамчин, бүсгүүчүүд морьтой саад шүлжих, адуучны шүлэг магтаалын улсын уралдаан, хүүхдийн марзаа гингооны уралдаан гэсэн төрлүүдээр өрсөлдөж байна. Монгол адуучин нээлттэй тэмцээнд дүүргийн 3 адуучин 5 хүүхэд оролцож байна. За ер нь бүх төрөл оролцож байгаа. Манай сонгон архан дүүргийн хүн хурд морин спорт баяжтай холбоо үүсэн байгуулагдаад 7 дахь жилээ болж байна. 1 тэргүүн, 2 дэд тэргүүн, 19 тэргүүл гишүүнтэй 300 гаруй гишүүнтэй тийм холбоо байна. Манай холбооны адуучдаас 3 залуу орж байна. Бүх төрөл дээр орж байна. Манай холбоо өнөөдөр энэ адуучин тэмцээнд зохион байгуулалтад оролцож 400 гаруй адуу цуглууллаа. 5 хүүхэд гингооны тэмцээнд орж байна. Одоо 21 аймаг 9 дүүргийн бүх аврагууд жилийн 23 24 оны адуучин төрөөс аврагууд үндсэндээ оролцож байгаа байхгүй. Тэр аврагууд донд манайхнаас 3 хүн оролцож ирж байгаа. Дүүрэг болгоноос 2 хүн нэмэлтээр манайх нөгөө 400 адуу оруулсан учраас 1 хүн ингээд 3 хүн манайхаас оролцож байгаа. Эмнэг сургалтын сүүлийн босон 2 том тэмцээний нүүдэлчин фестивал дүүргийн аврагт хоёуланд дөрүүлсэн Отгон музик гэж залуу орж байна. Тэр Эрдэнэтэд болсон залуучуудын Монголын адуучин залуучуудын фестивал төрүүлсэн мөнх 2 гэдэг манай адуучин нарийн вермийн адуучаад оролцож байгаа. Гол юугаараа бол цар үрээр бол манайх өндөр ачаалттай оролцож байна ер нь. Би өнөөдөр энэ нийслэлийн авраг адуучинд сонгон хайрхан дүүргээ төлөөлж оролцож байгаа. Тэгээ уурга ташуур шүүрэх, морьтой уургалах, явган уургалах, тэгээ булгааныхаа бүх төрөлд орж байгаа. Өмнө би чинь 23 онд дүүргийн авраг адуучин болж байсан. Тэгээд 24 онд нүүдэлчин фестивал дэлхийн соёлын наадамд 2 дугаар байранд орж ирсэн. Тэгээ өнгөрсөн өвөл сая энэ хотод нөгөө хүрээлэнд бас нүүдэлчин фестивал өвлийн наадам болсон. Тэнд шүүрэлтний төрүүлээд тэгээд багаараа сонгон хайрхан дүүргээр 2 дугаар байранд орж 2 дугаар байр эзэлсэн. За ер нь бол ингээд харахад бас нэг хаврын бас нэг жоохон нэг дарчиг цаг байна те. Бас ингээд малын үе жоохон суларж байгаа. Тэгээ энэ жил харин хаасаагүй Монгол орон даяараа ингээд адуу мал сайхан царигтай сайхан орсон болоод ийм сайхан тэмцээн зохиогдож байна. Тэгээ нутгийн ингээд 21 аймаг 9 дүүргийн адуучид бол ер нь бэлтгэл ер нь сайн байх шиг байна. За би ерөнхийдөө 10 жил яг энэ адуучин тэмцээнд оролцоод яг 10 жил явж байна. Бэлтгэл сургууль бол гайгүй дайжгүй. Тэгээ өдөр өгдлөөр мороос юулж адуун дээр очиж морь шургуу хийж барьж ундаг болохоор ер нь гайгүй гэж бодож байгаа. Би ер нь 4 төрөл дээр морьтой явган уурга ташуур шүүрэн морьтой явган шургуулна. Тэгээд эмгэн дээрээ мардна. Ийм төрлөөр өрсөлдөнө. Ер нь сайхан иймэрхүү шургуу тэмцээн хамгийн манай Монгол улс дээр хамгийн өндөр бооцоотой адуучин тэмцээн болж байна. Монгол адуучин нийслэлийн аврах шалгаруулах нээлттэй тэмцээнд аймаг дүүргийн 39 адуучид авхаал самбаагаа сорж байна. Энэ жилийн тэмцээнд хүүхдүүд марзаа гингоо, бүсгүүчүүд морьтой саад шүлжих уралдаанд оролцож байгаа нь онцлог болж байна гэж адуучид хэлж байсан юм а. There's no other